Crystal Bread тавтай мөрлцгөн аа. Өнөөдөр найтан хөрөнгө хийх 5 дахь өдөр маань байна. Тэгэхээр 5 дахь өдөр нь болохоор зэрэг урдны одоо 3 дахь өдөр, 4 дахь өдөртөө өмнө ажилхан үргэлжлүүлээд бид нэр хөрөнгөн дээрээ гурил усаа хийх болно. Аа тэгэхээр зэрэг одоо 4 дахь өдрийн дараа ямар шоу болсныг харцгаая. Энд бол ямар нэгэн байдлаар хий үүссэн байна. Дээшээ ингээс харах юм бол энэ чинь хий үүссэн байна. Аа тэгээд гаднаас нь харах юм бол жижигэн одоо ийм хийнүүд ингэж харагдчихээн л тоо. Аа тэгээд үнэрний хувьд болохоор зэрэг энэ бол нэг айх төр тийм эсгэлийн үнэр бол алга байна. За тэгэхээр одоо хэрвээ яг энэ дээр ингэж нэмээд гурил усаа хий гэх юм бол энэ сав маань одоо дүүрх учраас би талын одоо энэ дээр асгаад тэгээд үлдсэн дээр нь цаашаа үргэлжлүүлээд явъя гэж бодож байна. Тэгэхээр бид нэр төрөнийх дээр болохоор зэрэг 50 г ус дээр 70 г хөрлөгөөр 120-ыг би цаад хасчихъя. Тэгээд үлдсэн дээр нь одоо хийгээд явна. За тэгэхээр бид нэр дөрөв өдөр дээрээ жоох өөрчлөлт хийсэн байгаа. Тэгэхээр 50 г усан дээрээ өнөөдөр би болоход 60 г урал хийж зураад орхино. За ингэ зураад үзэхэд шингэний хувьд бол нэг дөнгөж зуурсны дараа бол нэг иймэрхүү байдалтай. Тэгээд 24 цагийн дараа болохоор зэрэг жоохон шингэвдэр тал руугаа л болоод байна. За яг хуу ямар ч юм ингээд 5 дахь өдрийг бол ингээд нүгрэй. Тэгээд маргааш нөгөө төр 6 дахь өдөр юм уу бид нар нүгээр анх талх хийж туршиж үзнэ. Хэмждэг албаар хэмждэг хөрөнгөнийхөө хувьд болохоор 3/1 аяган дээрээ бид нэг хоолны халбаг гурил нэмж байгаа. За ингээд би 120-ыг эндээс бас хасчихъя. За дээрээ 3/1 дээр нэмэх нэг хоолны халбаг гурил хийж байгаа. Тэгэхээр зэрэг энэ усны маань одоо халуун хөдөн ямар байх ёстой юм бэ гэхээр усны маань халуун хөдөн ер нь бол нэг 21-с 23 градус буюу 70-с 75 Фаренхайтын юм Фаренгейтийн халуунтай байхад бол болно. Одоо зуны цаг болохоор зэрэг өөрөө бол халуун байна. Тэгээд гадаа их халуун байна. Тэгэхээр өрөөний температурт байгаа энэ ус маань бол одоогийн байдлаар болчиход байна л да. Хэрвээ бидний гэр орон одоо сэрүүхэн хүүтэн байгаа тохиолдолд бид нар ус маань одоо өрөөний температурт байгаа ус их хүүтэн байна гэж үзэх юм бол усаа халаагаад жоохон хүлээвдэр болгоод хэргэлж болно. Тэгээд хэрвээ энд ороож маань одоо ингээд эсэлт нь муу байна аа, эсэлтж байгаа шинж тэмдэг ажиглагдахгүй байна гэж санаа зовж байгаа юм бол 24 цагт нэг удаа ингэж гурил ус нэмэхээ 2 болгож болно. 24 цагт 2 удаа. Үгүй болвол усаа сольж үзэж болно. Жохон бүлээн ус болгож болно. Усаа хэрэв таны гэрт байгаа гурил ч одоо дэндүү удцсан гурил гэж бодож байгаа юм бол одоо шинэ гурил аваад туршиж болно. Тэг янз янзаар ингэж туршаад одоо хөрөнгөө тижигэд энэ хөрөнгөнийхөө бактериудыг яаж дэмжиж ингэж ургаж сайн хөрөнгөөр гаргаж авах вэ гэдгээр бол янз янзын арга хэрглэж болно л тоо. За ингэж бид нэр дараагийн удаа энүүгээрээ бид нэр талх хийж үцхийг бодноо. Тэгэхээр одоогийн байдлаар нь 5 дахь өдөр маань нэг иймэрхүү байдалтай байна. За үцэн баярлаа. Баяр та.